хоёлын үг давах бүтээлийн шалгуур үзүүлэлтийг хэн дүгнэлтэх юм үзэж авдаг вэ? Энэ асуудлыг хуульчлах шаардлага байгаа юу? За дараагийн асуудал нь болохоор энэ Монгол Улсын эрүүгийн хуулийн 17-р бүлгийн 129-ийн 1-д булш сүйтгсэн буюу түүнд байсан эд зүйлсийг авсан бол гэд ганцхан залт байдгийн. Энэ соёлын үгийг хамгаалахад чиглэсэн үр тусгай зохицуулалт шаардлагатай гэж би бодож байгаа. Энэ тал дээр танаа ямар байр суурьтай байгаа вэ? За 3-р асуудал нь соёлын үгийг хамгаалахын тулд багц хуулийг кодчлуулах хэрэгтэй гэж үзэж байна. Энэ харилцааг зохицуулахын тулд соёлын тухай хууль, соёлын үгийг хамгаалах тухай хууль болон холбогдох бусад хуулиудын хоорондын уялдаа холбоо муу байна гэж би ойлгож байгаа. Энэ дээр та нарын байр суурь ямар байдаг вэ? Өөрөлдөх юм бол соёлтой холбоотой хуулиудыг хоорондын уялдаа. За бас дараагийн нэг асуудал нь болохоор Эрдэнэ зүүн хийдэнд бүхэлдээ түүх соёлын дурсгалыг үр дагуулсан дэлхийн болон Монгол төмний соёлын хосгүй дурсгалт газар бөгөөд ЮНЕСКОгийн өвд орогдсон байгаа. Цаашдаа Эрдэнэ зүүн хийдийг ямар бодлогоор хөгжүүлэх, дурсгал зүйлсийн хадгалж хамгаалах талаар ямар бодлого үйл ажиллагаа хэрэгжүүлэхээр яг төлөвлөж байгаа вэ? За бас нэг асуудал нь болохоор юу энэ хөдөө орон нутгуудын энэ чулуун хөшөө болон бунхан туурийг ухан сэндичээд байгаа аваа явчихдаг. Энэ талаар одоо эртний бунхан болон энэ булш малтагчдын талаар мэдээл өгсөн үнийг урамшуулах чиглэлийн ч юм уу тийм зохицуулалтыг хийх боломж байна уу? За эцэст нь хэлэхэд энэ Өмнө Говь аймаг бидний мэддэг одоо яг уу 5 толгой юу толгой гэж яриад байгаа. Тэнд чинь дэлхийн хамгийн их нөгөө юу динозаврын яснууд олдож байгаа. Тэгэхээр эн чинь сүйдэд байгаа юм биш үү? Энэ талаар ер нь тусгайсан та нарт судалгаа байна уу? За баярлаа. За бид мэрэгчлийн тэр одоо мөсийн үзмэрт олдор худалдаж авах тухайд манай одоо соёлын үеийн хилцээ дараа цэнц сүрэн одоо миний дараа хариулнаа. А зүгээр эрүүгийн хуулиар асуусан асуултанд гэх юм бол бид хууль зүйн яамд саналаа бол тусна гаргаж өгсөн, одоо гаргаж өгөөд бараг сар гаруй хугацаа болж байна. Одоо хууль зүйн яамнаас удахгүй өргөн барих байх гэж бодож байна. Бид нар дээр хилцэгдэх гэж орж ирэх гэж байгаа эрүүгийн хуулийн шин одоо шинжилсэн хувилбар дээр соёлын үеийн эсрэг гэмт хэрэг гэдэг бүлэг оруулахар бид нар цанал өгсөн байгаа. За энэ бүлгэнтэй бол бид нар урд өмнө гимт хэрэг гэж тооцогдгоо байсан нэлээ олон зүйлүүдийг гимт хэрэг гэж тооцоолохоор оруулж байгаа. Жишээлбэл урд өмнө бол булшиг ухаад аваад явцсныхан дараа тэр нь хулгайлцсан нөхөр ингээ хулгайсан юм а бариад ингээ гал дээр баригдвал түүнийг гимт хэрэг гэж үзчихсэн. Одоо бол манай дээр бол бидний өгж байгаа саналаар бол булш бухны ойролцоо метал хайгч гих метийн зориудын одоо булш бухан судлах юм зоригтойгоор багажтай зэвсэглэгдсэн одоо тоноглолтой ингээ явж явах юм бол баг бид та зориудын ийм одоо ухах малтах ажил энэ хавьд зохион байгуулах гэж байсан юм биш үзсэн ийм байдлаар одоо хүртэл шалгаж байцаах эрхтэйгээр ингэж оруулж байгаа. Тэгэхээр бид нар зориудын зохион байгуулалтаагаар булш бухан ухахыг нэгдүгээрт гимт хэрэг гэж үзнэ, хүндрүүлж үзнэ. Нөгөө талаас өдр мэрэгчлийн мэдлэг боловсруулалтыг ашиглаж хулгайгаар одоо булш бухан сүйтгэхийг бол бид нар илүү хүндрүүлсэн гимт хэрэг гэж үзэхээр энэ эрүүгийн хуулийн заалтанд оруулж байгаа. Яагт юм бол ямарваа нэгэн одоо динозаврын олдорч бай таны асуусан тийм ээ. Мөн бусад одоо археологийн олдруудтай холбоотой ямар нэгэн гимт хэрэг гарахад ямар нэгэн хулгай зэлгий одоо лоур гарахад энэнд нь мэрэгчлийн хүн оролцсон байх магадлал их өндөр байдаг асуудалтай учраас бид нар энд мэрэгчлийн хүмүүс нь энэ асуудалд мэрэгчлийнхээ давуу байдлыг ашиглаж оролцсон байх юм бол илүү хүндрүүлэхээр эрүүгийн хуулинд зааж өгсөн байгаа. Гэхдээ энэ дээр одоо эцсийн санал нь хууль зүйн яамнаас яаж боловсрогдож орж ирж байгааг бид нар харахан харж амжаагүй байна. За Эрдэнэ зүгийн талаар ямар бодлого баримтлах талаараа бид сая танилцуулганда бол товчхон дурдсан. Энд бол бас багцгуулийнхаа одоо хуулийнхаа соёлын үеийг хамгаалах хуулиндаа Эрдэнэ зүг бол бид нар цогц үзмөр гэж авч үзэж хамгаалнаа гэсэн байдлаар оруулсан байгаа. За цогц үзмөр бол амьд бөгөөд одоо бас мөсийн үзмөр энэ соёлын үзмөрүүд хамтдаа байж байгаа бид нар бит бос болон бит соёлыг хамтд нь хамгаалах эрхцэн орчныг бол анх удаа бүрдүүлэхийг оролдож байгаа. За ямар багцул өргөн барих вэ гэдэг дээр бол соёлын салбарт бол бид нар 5 хуулийн төслийг ярьж байгаа. 5 хуулийн төслийг бэлтгэх ажлын хэсгийг гаргаад эхний 2 хуулийн дээр бол нэлээд их явцтай байж байгаа. Жишээлбэл бид нар соёлын үеийг хамгаалах тухай хууль,
уламжлалт мэдлэг соёлын илэрхийллийн тухай хууль гэдэг энэ дээр бол ажлын хэсгээ гаргачихсан. Яг энэ соёлынхаа үеийн хуультай бүх зүйл залтаа уялдуулахар яриад явж байгаа. Соёл урлагийн тухай хууль гэдэг хуулийг тусад нь боловсруулахар болж байгаа. А мөн номын сангийн тухай хууль, киноны тухай хууль гэсэн ийм таван хуулийг багцаар нь бид нар бэлтгэж байгаа. Гэхдээ багцаар нь нэг дор хамтд нь оруулж ирж арай амжихгүй байх, бид нар цуулж оруулж ирэх байх гэсэн прогнозтой байна. За мөн одоо мэдээлэл өгсөн хүмүүст одоо бид нар урамшуул өгдөг журам бол хуучин үйлчилж байсан тэр журам одоо ч гэсэн үйлчилж байгаа. Энэ дээр бол бид нар ямар нэгэн шин журам бол баталж гаргаагүй, хуучин журмуудаа мөрдөөд явж байгаа. А за динозаврын олдуурд гимтээд байгаа биш үсттэй гэж тэр өмнө говьд тийм ээ. Тэгэхээр энд бол бидний сэтгэлийг хамгийн их зоож байгаа зүйл бол уул урхаа хамгийн их одоо олдуртай газруудад мөн палеонтологийн хамгийн их олдурууд байна. Ийм учраас бид нар палеонтологийнхоо үеийг бол соёлын үеийн тухай хуулийн дээр бол нэлээд одоо тодорхой оруулж өгч байгаа. Энэ одоо соёлынхаа хуулийг утгагүй орж ирэх хөтөлбөр дотроо. Тэгээ бид нар палеонтологийн тусгай хамгаалтын газар гэдэг газартаа байх ийм сонирхолтой байна. Палеонтологийн тусгай хамгаалтаа газар нь нэлээд томоохон палеонтологийн олон олдор зэрэг олддог. Тухайн үедээ тэр нь голын одоо адаг байсан. Хэдэн чимэг шаасай? За, эрдэн чимэг шүн байж, ажлын хэсгийн цэнцүр хариулъя. За, та бүхэд энэ өдрийн амнаа болон айтхая. Энэ музейн үзмэн худалдан авах зөвлөл гэж аймаг орон нутгийн музейнүүдэд ажиллаж байсан 1999 онд батлагдсан ийм журмын дагуу одоо тус тусдаа музейнүүд өөр өөрснийхөө бодлого чиглэлээр нэг 5 орчим сая төгрөгийн үзмэрийг худалдан авч ирсэн юм а 2010 он хүртэл. А энийн боловсрол соёлын шинжилгээ ухааны яамнаас болиулаад энэ яагаад байсан бэ гэхэлэр одоо үзмэр хуурамчаар хийлгэх одоо хүрл эдлэлийг урд танихгүй олноор авахч байдг юм уу ийм зүйлүүд музейн орон нутгийн музейн боловсөн хүчний чадвартай холбоотой ийм асуудал гарсан учраас энэ асуудлыг 11 онд зогсоогоод бүгдийг нийлүүлээд ингээ 300 сая төгрөг болж байгаа. Энэ дээр нийлээд одоо юу соёл урлагийн газрын дараагаар ахлуулсан комисс ажиллаж одоо үзмэр худалдаа авах ажлыг зохион байгуулсан 2011 онд тэгсэн 12 онд бол 67 сая төгрөгийн үзмэр авсан байгаа. За тэгээд тэр нь энэ жил одоо шинэ соёлын спорт аялал жуулчлалын яам байгуулагдаад энэ комисс дахин шинчлэгдээд үлдсэн одоо үзмэрийг худалдаж авах ажлыг бол сая ямар ч байсан мөнгө төгрөгөнд татгатаас өмнө хийгдэж дууссан ийм байдалтай байж байгаа. А шинэ хуулинд бол бид ер нь энэ музейд үзмэр худалдан авах асуудлыг ил тод зохион байгуулна. Тэрний дагуу үзэсгэлэн тайлан үзэсгэлэн заавал гаргана гэж одоо зааж оруулж байгаа.